За. Юу тагын үлээлгэрэ. Амт хийг нь авчих. Чихрийн авчих. Чихрийн амтлаа. Хийгээрэй. Аа яа. Амт хо чихрийн авчих. Миний тэрэг унтахад тохиолдож байна. Аа. Энэ мосог нь. За үлээлгэрэ. Абсолютно. Ичиг ичиг. Сатрсо дри доллара. Э, би бу. Шэ. Бу инчен нэг. Их нэсэн. Гэ гахад ингэ дэрвэл. Мөхчөө. Ой. Тэ чи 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 гараад мөхчөө. За миний хөө үжигдэрэ. За би үжигдэрэ. Та үжигдэрэ. Мөхчөө мөхчөө. Happy birthday to you. Ух, чё? Мне чё-то сэнгэр сэнгэр.